Юу яцгаана Мак баяраа байна. За өнөөдөр та бүхэндээ YouTube-ээс дуртай дуугаан подкастаа сонсонгоо давхар Facebook, Instagram орох талаар зааж өгье. Эсвэл бид нар ингээд гадуур явж явахдаа YouTube-ээс ингээд подкаст дуу сонсоо явах гэхээр тухайн ингээд дэлгэсэн ингээд нээлттэй учраас заримдаа ингээд гараар өөр юм дээр дарагдаад өөр юм руу орчих гээд байдаг. Лок буюу түгжчихлээр заримдаа тэр нь ингээд тухайн явж байгаа юм маань ингээд зогсчод байдаг. Тэгвэл тэрийн асуудлыг хэрхэн шийдэхлээр зааж өгье. За бид нэр Safari-гаар орно. Safari буюу одоо iPhone-ын өөрийнх нь веб браузер дээ. За энэ дээр YouTube ингээд YouTube гэдээ оръё. За ийшээ ороод за энэ дээдлийн open-ыг аппликейшнээр дарахгүй ишиг оронгуудаа доош нь гүйлгэнгүүт зүүн доод буланд жижиг том а байна. За энэ дээр дараад request desktop website гэдэг дээр нь дарна. За тэгэхэнгүүт энэ одоо веб хэлбэрт орж ийн гэсэн үг. За тэгээ эндээс ингээд одоо хайх тайрын дуртай өөрийнхөө сонсох гэсэн юмыг хайгаад хайж бодно. За би чинь одоо энэ подкаст байна тий. За энийг ингээд сонсъё гэж бодъё. За ингээд ийм болонгууд нь зүүн дээд булан дээр энэ сумтай энэ зүрхлээ дарав. Энд дээр ингээд дардаа ингээд ирэнгүүт нь шууд ингээд гарчингуудаа notification-аа доош нь буулгангууд энэ дээр ингээд гараад ирж байгаа. За энэ дээр нь ингээд эхлүүлчихье. За ингээд цаанаа ингээд бэкграунд сонсож байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Та эрүүл амгалан сайн сайхан яваа гэж хэлдэг байна. Одоо наагур ингээд чөлөөтэй грамм орж болж байна тийм. Тасныхаа үлдэгдлийг нэг шалгаад сонсонгоо цаан чи юу н хідэн төгрөг үлдсэн байгаа. Дээрээс нь таны амьдралд гинжигсэл тохиолдвол та хэр бэлэн байгаа гэж би бас асуумаар байна. Яг